Архитект компани санхүүгийн баталгаа, мэргэжлийн зөвлөгөөнд үндэслэн байгуулагдсан Талын металл нунтаг компани нь катодын зэс болон хоёр дэх эх үүсвэрийн зэсийг боловсруулж, эцсийн бүтээгдэхүүн болгон экспортлох дэвшилтэт технологи бүхий Монголын анхны нунтаг металлын үйлдвэрийг ашиглалтанд оруулжээ. Энэхүү үйлдвэр нь дунд хугацаанд автомашины жижиг данг үйлдвэрлэхийг зорж, Монгол Японы их дээд сургуулиудтай хамтарсан судалгаа хөгжүүлэлтийг хийж эхэлсэн байна. Манай үйлдвэрийн гол бүтээгдэхүүн бол нунтаг зэс бүтээгдэхүүн байгаа. Нунтаг бүтээгдэхүүн юунд ашиглагддаг вэ гэвэл, нэгт болохоор зэсийн өөрийнх нь физик шин чанар байгаа. Бактерийг сайн устгадаг. Тэр талаасаа эмнэлэг зүйн салбарт ашиглагдах боломжтой. За, хоёр, инженерийн талаас нунтаг металлургийнхаа хүрээнд одоо уламжлалт болон уламжлалт бус аргаар боловсруулж, дараагийн шатны бүтээгдэхүүн хийх боломжтой. За, үүнд нь юу юу багтдаг вэ гэх юм бол бидний мэдэхээр наклаад байгаа, холхивч байгаа гэх мэтчлэн синтерлж гаргасан бүтээгдэхүүнүүд байд багтдаг. Электроникийн одоо board ууд дээр ашиглах боломжтой. Мөн 3D хэвлэлд бас өргөн хэрэглэгдэж байгаа. Талын металл нунтаг компани үйлдвэрлэж байгаа нунтаг зэсийг автомашин, аж үйлдвэрийн тоног төхөөрөмж, компьютер, гар утасны чип зэрэг салбарт өргөн ашигладаг. Тухайлбал, нунтаг металлаар автомашины араа, хөдөлгүүрийн очлуур, хөдөлгөөн зогсоох наклаад, цахилгаан дамжуулах сойз, мөн автомашины чухал эд анги болох холхивчийг үйлдвэрлэдэг байна. За, манай лаборатори нь бол бас үйлдвэртэй адилхан Монголд цор ганц байгаа. За, яагаад гэхээр мэдээж энэ бол нунтаг металлургийн лаборатори. Манай лаборатори нь болохоор MNS ISO 17025 стандартыг хэрэгжүүлж ажилладаг. Олон улсын лаборатори байгаа. За, манай лабораторид нунтаг металлургийн физик болон хими шин чанаруудыг шалгаж ажилладаг. Талын металл нунтаг компани нунтаг төмөрлөгийн үйлдвэр нь бүх төрлийн нунтаг металлд физик, химийн ижвэрийн шинжилгээ хийх орчин үеийн дэвшилтэт технологи бүхий лабораторийн байгууламжтай бөгөөд Их Британи, Испани, Япон, Хятад зэрэг олон улсын түнш байгууллагуудтай хамтран ажиллаж, олон улсын зах зээлд өрсөлдөхүйц бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Талын металл нунтаг компани үйлдвэр нь байгаль дээлтэй, тогтвортой хөгжлийг эрхэмлэдэг бөгөөд үйлдвэрт ашигладаг усны 90-ээс доошгүй хувийг цэвэршүүлж дахин ашиглаж, хадуу хийгдэлгүй технологиг нэвтрүүлэхийн сацуу хагас автомат үйлдвэрлэлийн процесстэй болгосон байна. Тус үйлдвэр нь анх гадаад инженерүүдийн тусламжтай үйл ажиллагаагаа явуулж байсан бол өнөөдөр Монгол инженерүүд 100% үйлдвэрлэлийн эрхлэх болжээ. Монголын анхны нунтаг металлын тус үйлдвэр нь ISO 9001:2015 чанарын менежментийн тогтолцоо, MNS ISO IEC 17025:2018 сорилын болон шалгалт тохируулгын лабораторийн чадавхад тавих ерөнхий шаардлага гэсэн стандартуудыг амжилттай нэвтрүүлсэн байна. Бид Монгол улсад үйлдвэржилтийн шинэ үеийг эхлүүлнэ. Талын металл нунтаг компани.